орнот хөгжлийн сангийн өрөнгөөр 2016 онд хийгдсэн ажлуудыг заас мөгжүүлэг сангийн 2011-ээс 16 онуудад олгогдсон зээлийн хөвгийн энэ талаарх мэдээллүүд, за эргэлтийн сангийн хувийн өмч шилжүүлэх, орнотгийн өмч шилжүүлэх гэдэг байдлаар хилцсэн шийдвэр гарлаа. Эргэлтийн сангийн үйл ажиллагаа энд ихэнх шалгалт хийгдээд өргөж чиглэлүүд өгч аудитын орны тогтоолоод гаргахад бэлэн болсон байж байгаа. За аймгийн эрүүл мэндийн төвийн дарга болон эмийн сан хариуцсан ажилтнуудд болохоор эргэлтийн эмийн сан ковийн ажхуй нэгжд овийн байгуул болгон шийдвэрсэн байгаа. За энэ нь болохоор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ төлөөлөгчдийн эрх хэмжээнд халдаж, за хэтрүүлэн шийдвэр гаргасан учраас, за эдгээр хүмүүс бас мөн аймгийн засгийн даргад бас арга хэмжээ авахаар ийм шийдвэр гараад ингээд явж байна. За ийм тодорхой зөрчлөлт гарсан байна.